Нэгдсэн үндэсний байгууллагын суурьшлийн хөтөлбөрийн хүрээнд Улаанбаатар хотын 71-р сургуулийн захиргаатай хамтран 4-5 дугаар ангийн сурагчдын дунд миний мөрөөдлийн гудамж, 6-7 дугаар ангийн сурагчдын дунд уур амьсгалын өөрчлөлт бидний амьдралд сэдвүүдээр гар зургийн уралдаан зохион байгуулж өнөөдөр шилдэгүүдээ шалгарууллаа. За энэхүү уралдаан нь хүүхдүүдийн бүтээл цэцгэлгийн түшиглэн уур амьсгалын өөрчлөлтийг олон нийтэд ойлгуулах зорилготой юм а. За гар зургийн уралдаанд 71-р сургуулийн 4-7 дугаар ангийн нийт 60 орчим хүүхдүүдийн бүтээл ирсэн байна. Уур амьсгалын өөрчлөлт нь хүний амьдрал хүүхдүүдийн амьдрал бидний амьдралд ер нь хэрхэн нөлөөлж байгаа гэдгийг хүүхдүүдийн зурах чадвар, уран сэтгэмжтэй эднэрийн бүтээлүүдээр дамжуулаад томчуудад хүргэх, эцэгчүүдэд хүргэх бүр цаашлаад энэ төр захиргааны байгууллагууд гэсэндээ энэ уур амьсгал өөрчлөгдөд дээ шүү. Бид нар энэ дээр анхаарах ёстой шүү гэдэг тэр тодорхой сэдвүүдийг бүрэх зорилготойгоор зохион байгуулсан. Тухайн зургийн сэдв нь зураг нь өөрөө бид эдийн зарласан тэр уур амьсгалын өөрчлөлт бидний амьдрал, миний мөрөөдлийн гудамж гэдэг сэдвүүдтэй хэрхэн нийцтэй байгааг нэлээд сайн харсан. За тэгээ мэдээж хэрэг дээрээс нь нөгөө олон нийтэд энэ зураг хэр их таадагжээ, олон нийтээс хэр сайн хандлт авч чадж гин гэсэн юм хоёр үндсэн үзүүлэлтээр зургуудаа шалгаруулсан байна. Өөрсдөнийхөө амьдарч байгаа газар хэрхэн гоё байх вэ? Ямар байвал гоё байх юм, ямар байвал муухай байх юм те? Энийг хүүхдүүд маань ялгаж салгаж, ойлгож ухаарч, олд судалж зурж байгаа нь бол ирээдүйн Монгол улсын эзэд бидний энэ хүүхдүүд болвол те уур амьсгалын өөрчлөлт нь бидний амьдарч байгаа гудам болвол бидний ирээдүйн эд баялаг байх ёстой гэдэг ийм сайхан зүйлээр суралцж байгаа нь их ач холбогдолтой. За гар зургийн уралдаан нь хүүхдүүдийн уран сэтгэмжид тулгуурлан их дэлхийгээ хайрлан хамгаалах сэтгэхүйг суулгахад оршижээ. Тэмцээнд оролцсон хүүхдүүд их дэлхийгээ хайрлахын тулд хогийн савнд нь хаях ёстой гэдгийг уриалжээ. Байгалаа хамгаалах гэсэн утгаар энэ зургийн уралдаанаас тэгээд үйлдвэрээс гардаг хог хаягдал бидний амьдралын өнгөхгүй хар бараан байдаг гэдэг. Харин үйлдвэр хог хаягдалгүй байгалийн гоё сайх өнгөтэй байдаг гэж зурсан зураг. Ер нь бол ихтгэлийн амир хогтой байсан. Тэгээд ер нь нэг их утаагүй орчинд амьдрахыг хүсэж байгаа. Тэгээд утаанаас болоод хүүхдүүд өвдөж байгаа. Тэрний талаасаа л ихтгэлийгээ хайлаад хог битээ аяарэ. 71-р сургуулийн хүүхдүүдийн дунд зохион байгуулсан гар зургийн уралдаанд Сүхбаатар дүүргийн Юн Хабитат байгууллага 71-р сургуулийн захиргаа хамтран ажиллалаа. Гар зургийн уралдаанаар дамжуулж олон нийтэд уур амьсгалын өөрчлөлтийг таниулах эерэг талтай юм а.